За баярлалаа. За олон зуун сая доллар бас зарцуулаад Эрдэнүүрэнгийн усан цахилгаан станцыг барих чинь өртгөө яг хэдэн жилийн хугацаанд төлөх вэ? Бас бүтээн босголтын одоо хөрөнгөгүй ажиллагаанд бол өртгөх хугацаа гэдэг чинь бас шухал байдаг шүү дээ. Тэрийг асууя. Энэ бол Оросын холбооны улсаас авах тэр цахилгааныг одоо бууруулж 1 кВт цахилгааны төлбөрийг одоо бууруулахын тулд энэ өртөг зардал гаргаж одоо барьж байгаа гэж ойлгож байна. Нэг талаараа ингэж том үйл ажиллагаа эрхэлчээд нөгөө гараараа нөгөө сэргийг тэрчин мөч нарны төрүний даваасрын гишүүний хэлдэг тэр одоо улс орон тохиролтой тийм гэрээнүүдийг одоо сунгаад байдг нь яаж байгаа юм бэ? Яг таны үйл биш л дээ. Тэр ганхүү урд урдын сайдуудын үйд бол үнэхээр ус орноо бодохгүй тийм төрөний өөрчлөлт хэлдэг жижиг оюутгаа шиг тийм хогролтой муу гэрээнд хийгцэн гэж тэр муу гэрээнүүдийг өөрөө хэллээд сэргийг тэрчим хүчний газар одоо нөгөө телехааны юу гэдэг нь чинь эрчим хүчний зохицуулах газар сунгалтгаа гэж байна. Яг таны удирдлагын доор байгаа. Тийм ус орон тохиролтой ийм гэрээнүүдийг тэр хугацаанда бариагүй бол цуслахад ёстой шүү дээ. Яагаас сунгасан юм? Улс орон гэхээс ард ирээд тохиролтой байхгүй, ядарсан ард ирээд тохиролтой. Тэр цахилгааны төлбөр тооллогууд дээр чинь тусгай гардаг шүү дээ. 3 билүү 4 дахин үнэтэй шүү дээ. 1 кВт цахилгааны одоо үнээс ийм хогролтой гэрээг сунгаж яадаг. Тэр телехан захирлыг бол би цуг их хурлын гишүүн цуг сууж исэн. Гэхдээ тийм хохиролтой гэрээнүүдийг сунгаж байгаа бол одоо тэр хүнийг ажлаас нь болиулах хэрэгтэй. Болиулаад зогсохгүй. Ер нь энэ асуудыг тэр АТАК энэ тэр байдаг бол олон зуун тэрбумаар хэмжигдэх асуудал шүү. Шалах хэрэгтэй. Авилахтай тэмцэх газар жижиг хэлж юм хөсөлж байгаа оронд ийм л асуудыг шалах хэрэгтэй гэж бодож байна. Ард ирээд хохирж байгаа. Ядарсан ард ирээд кармаас гардаг гэж шүүд. Ус хохирж байгаа биш. Эн дээр та ямар бодолтой байна? Даваасрын гишүүнийг бол би энэ нарны эрчим хүчнэг батарей байхгүй ийм эрчим хүчний баахан гэрээ сунгах, гэрээ нэмжих энэ дээр бол хатуу байр суурьтай байсныг би мэднэ. Бүр маргалж ясан өмнө хүн чи насаараа сайд их юм уу даваасрын чамаг болсон цаг дараагийн засгийн газар би хийчих нэ гэж занд хэлж ирсэн. Тэгээ хийгээд явж ийн л да. Үнэхээр эрх мэдэлтэй албан тушаалтан дээр эзэн шиг эзэн ард иргэд улс орны хотлоо ажиллах ёстой шин. За, Томих сайд аяар. Үеийн сайд нар ажиллаж сайн хийж сайн гэдэгт би эргэлзэхгүй байна тий. За, Эрдэнбүрэнгийн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэлээр энэ барилга угсалтын ажил 288 сая доллар шаардлагатай гэсэн юм тооцоо байдаг. За тендер зарласнаар бид нэр энэ үнийг 217 сая доллараар хямдруулж 271 сая доллараар гэрээ байгуулж барилга угсалтын ажлыг хийх боломжтой болсон гэдгийг хэлье. За 271 сая долларын хөрөнгө оруулалтаар энэ хөрөнгө оруулалтын ажил боссон тохиолдолд 19.5 жилд хөрөнгө оруулалтыг өгөөж өгөх боломжтой гэж ингэж тооцоо судалгаа гаргасан байгаа. Гэхдээ 1 кВт цаг захилгаан эрчим хүчний үнийг бол 5 центер тооцсон. За сэргийгт эрчим хүчний хөөсрүүдийн талаар болов ажил хариуцж байгаа улсыг буруутгах нь бас учир дутагдaltaй та парламентийн гишүүний хувьд цаа мэдж байгаа хаа. Хуулийн зохицуулалт юм байсаа. Сэргийгт эрчим хүчний тухай хуульд за хөрөнгө оруулсан үйлдвэрлэгчээс худалдаж авах үнийг бол хуулиар хатуу тогтоож өгсөн байдаг юм аа. 10 нарны их хөөсүр дээр 15-аас 18 цент, салхин дээр 9-өөс 9.5 центээр худалдаж авах ийм зохицуулалт байсан. Тэр зохицуултын хүрээнд л хэлсэн. Зөвхөн энэ үнээс болж байгаа юм биш. Манай улсын эдийн засаг макро түвшиндээ бас валютын ханшаа одоо барьж чадахгүй байгаатай холбоотой бас энэ хүндрэл санхүүгийн хүндрэл гарч байгаа гэдгийг би хэлье. За гэрээ сунгасан асуудал бол байхгүй. Тэр гэрээг угаасаа 20-20-аас 25 жилээр хийцэн гэрээ. За тусгай зөвшөөрлийн хугацааг бол эрчим хүчний зохицуулалт хороо бүрэн эрхийнхээ хүрээнд сунгасан байгаа. Би түрүү хэлсэн сунгах бас ялтгаан байгаа. Маш их хэмжээний хөрөнгө оруулалт хийцэн гэрээ бас хэтэрхий нэг талын эрх ашиг барьсан учраас цуцлах нь цуцлахаас илүүтэйгээр одоо цуцлахгүй байх нь эдийн засгийн хувьд тохирол багтаа байна гэж тооцож энэ шийдийг гаргасан баха гэж би найдаж байна.
би бас тийм мэдээллийг өөрийнхөө эмнэлгийн судлаад одоо гаргасан байгаа. Гэрээ бол угаасаа 20-25 жилээр хийгдсэн байгаа. Захлаарч мууд худалдаж авах гэрээ. За энэ алдагдaltaй гэрээ технологи санхүүгийн хувьд алдагдaltaй, за технологийн хувьд хүндрэлтэй гэдэг нь бол одоо тодорхой байгаа. Тэрийг би хүлэн зөвшөөрч байгаа. За би ажил хашиж байгаа цагта бол нэгч сэрэг төчмчний хүүсрийг шинээр тусгай зөвшөөрөл олгож гэрээ хийх зөвлөмжийг өгөөгүй гэдгээ хэлье. За боловсролын гүшүүнийг мэдэх тодорхойлъё. Тэбэн их сайда алдагдaltaй гэрээг сунгаад иж болохгүй л дээ. Сунхгүй байж болох л байсан. Юу та сайн хэллээ. 1 кВт-ийн нүн нарных дээр 15-18 цент. Гэтэл дэлхийд 0.5-0.6 цент болтоо энэ технологи хөгжөө буурсан байгаа шүү дээ. 3 дахин буурсан байгаа. Яахаараа бид нэр ингэж 3 дахин үнэтэй гэрээг цааш нь үргэлжлүүлэхээр яаж гэдгийг. Хөрөнгө оруулалт гэж барьсан гадруудын нь бол цуслааг баг. Бариагүй тэр хугацаанд бариагүй цаадуул нь тийм эрхийг авчгаад зарах гэж өчнөө гадрууд явдаг байсан. Тийм л юм дээр одоо хориг тавьж исэн шүү дээ. Энийг чинь ард иргэд кармансаа төлнөө. Яг ийм юм дээр л огн хатуу байх хэрэгтэй байхгүй юу? Би дөрөнд хэлсэн даваа сурн сайд бол энэ дээр хатуу байсан. Үнэхээр би хажуунаас нь олон мөнтэй маргалж байсан эрхүүд мэдл бүхий том дарга нартай маргалдаж байсныг би сам мэддгий. Тийм учраас энэ нь тэгээд дараа нь ажиллаа өгөөд болцсон хойно одоо Наяа хоёр наслын 50 орчим хүчний сайд та сайн мэдээлэлтэй л байгаа даа гүшүүнээ. 20 жилийн хугацаатай гэрээ, гэрээ цуслуул маш их хэмжээний одоо засгийн газар торгуул хүүд орно. Бид нэг ч гэрээ шинээр байгуулаагүй. Таны сайн нэр дурдаад байгаа сайдын үед ч энэ гэрээ байсан. Тэр үед ч одоо боломжгүй учраас нёгийг цуцалж чадаагүй. За миний үед боломжгүй учраас цуслаагүй л гэдгийг хэлж штэ. Тусгай зөвшөөрлийг бол эрчим хүчний зохицуулахороо бүрэн эрхийн хуврын сунгасан байна. Би тэр мэдээллийг л өгсөн. Энэ гэрээ 2009-19 оны хооронд хийгдсэн гэрээнүүд. Тэр үедээ алдаатай хийсэн. Гэхдээ хууль эрх зүйн орчин нь бас тийм байсан гэдгийг би хэлж байна те. 2019 онд бид эрчим сэргийлтийн тухай хуулиа өөрчилж байж энэ үнээр одоо худалдаж авахгүй, өндөр үнээр худалдаж авахгүй байх боломж бол бүрдсэн гэдэг. Та бүгэн сайн мэдж байгаа шүү дээ. За, 30-ын гол шүү.